За сайн бацгаана бүгдээрээ. Та бүхэн өнөөдрийн мэндийг хүргэе. Тэгээд би нэг юм бичлэг хийгээ ботсон. Би монгол хэл сурч эхэлснээс хойш айгүй олон юм надад айгүй онцгой санагдсан. Тэгээд тэр юмнаас хэдэн жишээ аваад тэгээд та бүхэн хаваалцъя гэж бодсон. Би юм гадаад хүн байж монгол хэлний яг юу таалагдсан, ямар юм онцгой санагдсан ингээд хуваалцмаар санагдсан. За тэгээд эхнийх нь болохоор би нэг юм анзаарсан. Монгол хэл сурахаас өмнө нэг хэдэн жилийн турш Япон хэл сурч үзсэн байхгүй юу. Тэгээд сурч эхлэнгүүд нь айгүй олон юм айгүй төстэй санагдсан. Японы хэлтэй нэг төстэй юм шиг. Тэгээд нэг жишээ нь энэ л монголчууд нөгөө хүн мөн уул муул гэж хэлдэг та. Тэгээд Японч гэсэн ялгаагүй адилхан. Тэгээ хүн мөн дээр бол яг адилхан үг хэллэгтэй хитоо битоо гэж хэлнэ. Яг адилхан утгатай. Тэгээд хитоо гэдэг чинь хүн, тэгээд битоо гэж үг байхгүй зүгээр тэр ярианы хэллэг гэх юм уу. Тэгээд уул муул Японоор болохоор ямаа гэдэг уулыг ямаа гэж хэлдэг. Монголоор өөрөөр л та. За тэгээд үгийн дараа л бол айгүй төстэй жоохон ялгаа байх юм байгаа л да. Гэхдээ айгүй олон тохиолдол бараг адилхан байдаг. Би тэгээд жишээлбэл нэг юм өгүүлбэр захаасан. Монголоор тэр хүн тэгж хэлсэн гэж бодож байна. За Японоор гэвэл яг адилхан үгийн дараалалтай. Тэгээд үг болгоно яг адилхан утгатай. Ано хито со ита то мод дээр гэдэг чинь яг адилхан. Тэр гэдэг чинь ано хүн гэдэг чинь хито тэгэж хэлсэн гэх мэтлэн айгүй төстэй юм байна лээ. За тэгээд энэ бас надад айгүй гой санагдсан. Монгол бичгээр нэг эзэмшлийн нөхцөл 3 төрөл байдаг. Миний мэдж байгаагаар бол энэ 3 байгаа. Тэгээд энэ дундх юм болохоор яг Япон хэлний нөө үсэгтэй бараг адилхан харагдаад байгаа. Нэг 20 хэдэн градус ишээр эргэлжэл тэгэл бараг адилхан. Тэгэхээр адилхан хэрэглээтэй. Нөө үсгийг Японоор бол эзэмшлийн нөхцөл яг адилхан хэрэглэх заавартай. Тэгээ монгол бичгээр ч гэсэн адилхан. За тэгээд монгол бичгээр бас нэг 2 цэг тавьдаг. Тэгээд Японоор ч гэсэн яг адилхан 2 цэг тавиад тэгээд нэг үсгийг өөр болгох чинь. Жишээлбэл энэ доор Японы үсэг болохоор ха. Хэрэв байхгүй бол ха гэж уншина. 2 цэг тавьчих юм бол ба болчихно. Тэгээд нэг дугуй зурчил па болчихно. Тэгээд бүх үсэгтэр тийм тех боломж байхгүй. Харин хэдхэн ингээд үсэгтэр 2 цэг ч юм уу жижиг дугуй тавьж болдог байхгүй юу? Монгол бичигтэй аягүй төстэй. Тэгээд энэ жишээлбэл энэ дугуйлсан байгаа үсгнүүдээр би зөв уншиж байгаа бол энэ эхний үгийг ингээл хэрвээ цэг байхгүйсэн бол ханс гэж унших гэсэн баха. Тэгээд 2 цэг тавиал ганц ч юм уу. Тийм. Тэгээд монгол бичгээр нэг жижиг дугуй байдаггүй ч гэсэн манжийн хүмүүс бас монгол бичиг тавьдаг төстэй манжин бичигтэй байсан байхгүй монгол бичигээс аваад. Тэгээд тэр бичиг дээр болохоор жижиг гэл дугуй зурдаг байсан бийл. Айгуу сонирхолтой. За тэгээд суулөг гэж амар агуу шүү дээ. Монгол хэлэнд зөндөө олон суулөг байдаг. Тэгээд надад яагаад онцгой санагдсан бэ гэвэл англи хэлтэй хүмүүс баг яг суулөг байгаа л та нөгөө гэдэг шиг. Тэгээд миний бодлоор англи хэлтэй хүмүүс болохоор үг хэлхийн аран зүгээр тэгэл бодоол тэг бодсныхаа дараа юм хэлчин. Монголчууд болохоор баг тэгэхгүй бодож яхад хүртэл ингээл суулөг хэлээл яваад байдаг. Би ихтэй шалж байгаа биш үү. Энэ чинь нөгөө
би нэг айгу гой санагдсан байхгүй надад. Тэгээд би нэг хэдэн жишээ бичсэн. Эдгээр тэгээд дандаа суулгаг биш баха. Гэхдээ олон удаа суулгаг болоо явцдаг. Жишээлбэл нөгөө юу яасан нэг тим ер нь яагаад жим баг лам зэрэг айгу олон байдаг. Тэгээ би бас нэг ийм жинхэнэ үйлдвэр биш л дээ. Гэхдээ би нэг зохиосон тэр чинь манай нөгөө нэг юу ахгүй юу. Яг юм хэлж байгаа биш л дээ. Гэхдээ монгол хүн хэрэг нэг сонсох юм бол ойлгоно. Гэтэ нэг хэцүү зүйл англиар ачуулыг гэвэл мэдгүй. Энэ яг ямар утгатай болчихсон. Аруудаг байхгүй юм шиг. Энэ зүйл нэг сонирхолтой зүйл гэж би бодож байгаа. За тэгээд хамгийн агуу зүйл нь миний бодлоор бол үгийн баялаг. Монгол хэлс чинь амар олон мянган жилийн турш байсаар л байгаа юм чинь. Айгу дээр үеийн соёлтой тэгээд үгийн баялаг их байхаа аргагүй. Тэгээд би бол насаараа сурсан ч гүйцэхгүй юм билээ. Үгийн баялаг чинь ийм олон гоё үгтэй. Жишээлбэл амтныг бодвол нөгөө айгу олон нэрээр хэлнэ. Морийг, тэмээг, хойно, ямаа гэх таван хошуу малыг тэр чигээр амар олон нэрээр хэлнэ. Тэгээ амар агуу юм билээ. Тэгээ дааг, шүүдлэн, хязаалан, эн хуц гэх би энийг ингэж дөнгөж сурахтаа ийм олон үгээр хэлдэг гэж ерөөсө бодоагүй. Англиар яг хэдэн өөр нэрээр хэлдэг л дээ. Азрагийг эсвэл нөгөө гүүм өнтер бол өөр нэрээр хэлнэ л дээ. Гэхдээ нөгөө 2 настай морь, 3 настай морь тийм нэр байхгүй. Англи хэл нэрээсээ байхгүй. Тэгэхээр надад айгүй гой санагдсан. Тэгээд энэ гурав бас амар онцгой бүлдгээр сартайсан дэлдэн гэдэг. Англиар энэ нэгэн ганц монгол үгийг хэдэн үгээр хэлэхгүй бол болохгүй. Жишээлбэл бүлдгээр байхыг англиар хэлж болно л да. Нөгөө том нүдтэй л гэж хэлэх байх. Эсвэл гэхдээ ингэсэн байхыг бүлдэх гэдэг үгийг барыг хэлж чадахгүй. Ингэх үг байхгүй. Сартайх чи бүр байхгүй. Тэгээд дэлдэн ингээл том чигтэй гэж хэлэх байх. Өөр тустай гэсэн үг байхгүй. Тэгээд эдгээр бас нэг жишээ ингээд давхих, цогих, жороолох шогш гэдэг. Би бас яг хаа давхихыг ойлгож байгаа, жороолох жоохон ойлгож байгаа. Тийм үг байх юм байж л байгаа л да. Англи хэлэнд гэхдээ цогих, шогш гэх юм бол байхгүй. Тустай үг байхгүй. Гэхдээ би ийм юм ингээд сурч ихэнгүүт надад айгүй гой санагдсан. Ингээд дэлхийг илүү бүрэн бүтэн байдлаар харж байгаа юм шиг санагдсан надад. Тэгээд энэ яг онцгой юм уу мэдэхгүй. Энэ чинь зүгээр нөгөө ярьсаар агаал жоохон анзаарсан гэх юм уу. За гэдэг үгийг шал өөр өдөртэй болоо явчихдаг. Дууны өнгөөр эсвэл яг хэр хурдан хэлснээс эсвэл хэдэн удаа хэлснээс болж өөрөөр өдөртэй болоо явчихдаг юм шиг. Би тэгээ их нартайгаа ярьж байгаа бас л анзаарсан гэх юм уу. За нэг заа гэвэл за ойлголоо гэсэн үг. Тэгээд за гэх юм бол дуугүй